үзэгчдаа бүхний амгалан гэрээ Монголын үндэсний олон нийтийн телевиз 7-ны 5 хөтөлбөр үргэж байна. За та бүхэнд улс төр нийгэм эдийн засгийн хүрээнд өрнсөн зарим үйл явцын талаар хөрөх болно. Тэгэхээр 2015-аас 2016 оны хичээлийн шинжил эхлээд байна. За Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Доржийн хувьд жил болгоны хичээлийн шинжилийн нээлтийн үеэр одоо ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд тэл хичээл заадаг уламжил тогтоогод байгаа. За тэгэхээр төрийн тэргүүний хувьд бол 7 дахь жилдээ одоо хүүхдүүдэд хичээл зааж байна. За ер нь бол хичээлийн сэдвийн хувьд бол одоо жил болгон байнга өөрчлөгдөж, за тодорхой сэдвийг л одоо хүндэж, за хүүхдүүдэд тодорхой ухаарл өгөх, за ямар нэг байдлаар хүмүүжилд нь нөлөөлөх одоо үүднээс үл ерөнхийлөгч шанаж байгаагаа хэлдэг. За өнгөрсөн жилүүдийн одоо хичээлийн сэдвийг авч үзвэл 2009 онд хамгийн анхны хичээлээ зааж байсан. За тухайн үед бол одоо дэлхийн дулаар Монгол гэсэн сэдвээр хичээл зааж байсан. За 2010 онд Монгол бахархал, 2011 онд Монголын сайхан орноор, за 2012 онд хүн болох багаасаа, за 2013 онд хуулийн засаглал хүүхдийн оролцоо гэсэн сэдвээр хичээл заасан. За 2014 онд бол одоо бүтээлч боловсрал бүтээгч иргэн, за харин 2015 онд бол одоо санаа зөвбөл заяа зөв гэсэн сэдвээр ерөнхийлөгч хичээлээ заагаад байна. Тэгэхээр тэл хичээлүүдийн одоо сэдв сонголтын талаас нь авч үзвэл, за ер нь бол одоо хүүхдүүдийг аль болохоор их оронч одоо үзэл санаанд хөтлөх, за зөв хүн болохт нь одоо нөлөөлөх, төлөвшөлд нь одоо зөв эерэг байдлаар одоо нөлөөлөх гэсэн байр суурнаас үл ерөнхийлөгч шандж байгаагаа тайлбарлаж байна. За энэ удаа сонгосон сэдэв бол ерөнхийдөө нийгэмд одоо сэрэг сэтгэлгээ давмгаалцгаад байгааг цаашдаа өөрчлөхөд нөлөөлөё гэдэг үүднээс үл ерөнхийлөгч хандсан байгаа. За тэгэхээр сэрэг сэтгэлгээг ерөнхийдөө өөрчлөх, нийгмийн сайн санхын болгохын тулд бол хүмүүсийнхээ сэтгэлийг сайхан болох хэрэгтэй маа гэдэг үгнээс ерөнхийдөө хандж байгаа. За үүний тулд бол хүн болгон одоо сайхан зүйлийг боддог, мөрөөддөг байх хэрэгтэй. Сайн үйлийг хийхийн төлөө одоо тэмүүлдэг байх хэрэгтэй. За тэгжвэж л одоо сайн сайхан ирээдүй, сайхан нийгэм бий болно гэсэн тайлбарыг ерөнхийдөө өгч байгаа маа. Ингээд Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Доржийн яриаг үзэгч таах хүн төрвгэ. Бид нар улс орно, хөгжүүлнэ, сайн сайхан нийгэмд хүрнэ гэж ингэж бүгдээрээ боддог. Энэ юунаас эхлэх вэ гэхээр явж явж хүнээсээ л эхлэх юм байна. А хүнлүүгээ ороод ирэхээр хүний санаа сэтгэлээс эхлэх юм байна. Хүний бодлоос эхлэх юм байна. Хүний санаа сэтгэл бодол гэдэг чинь үйлдэл болж хөвөрдөг, үйл ажиллагаа болж хөвөрдөг учраас үүнээс эхлэх юм байна. За нэг нь хүнээс эхэлж байгаа учраас тэгвэл одоо хүүхдүүдээс эхлэх хэрэгтэй тийм ээ. Энэ бүхнийг бид нар хүүхдүүддээ л зөв сургаж, зөв зааж, сургууль дээрээ, хичээл дээрээ энэ бүхнийг хүүхдүүддээ ойлгуулж чадах юм бол Монголын ирээдүй гэгээм байх юм байна. Монголын ирээдүй сайхан байх юм байна гэж ингэж бодсон. За аль болохоор одоо гэгээн зүйл бодож сайн зүйлийн төлөө тэмүүлж байгаа нийгэм одоо их зүйлийг бүтээдэг гэдгийг ерөнхийдөө Элбэг Дорж хүүхдүүдэд зөвлөсөн. За сэтгэлгээний өөрчлөлтийг олгодог одоо гол газар бол ер нь сургууль юм. За сургууль дээр энэ бүхнийг одоо ярилцаж, за үүнд анхаарал хандуулдаг байвал одоо нийгэм эерэг сэтгэлгээ одоо төлөвшнө. За сайхан сэтгэлтэй, сайн зорилготой байх нь бол одоо сайн амжилт, сайн үр дүн авчирдаг юм аа гэж бол төрийн тэргүүн хэлж байна. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын төлөөллийн хувьд ч ер нь одоо ерөнхийлөгчийн тэл хичээлээс ойлгож мэдж авсан зүйлсээ цаашдаа амьдралдаа, хичээл сурлагадаа мөрдлөг болгоно гэсэн хүсэл эрмэлзэлтэй байна. Би энэ хичээлээс ихэм айлгсан. Тэгээд өөртөө томоохон зориг тавьж өөрийгөө хичээж итгэсвэр төвчтэй болно гэдгийг бас ойлгож Юу сайн, юу сая ойлгох сайн юм боддог хүний үйлдэл нь зөв байдаг. Юу зөв юм бодвол зөв үйлдэл гардаг гэж тийм юм ойлгосон. Хүн тэгээ бас би одоо сайн зүйл бодчихно гэе яриад ах. Яриад зогсохгүй тэрийгэ үйлдэл болох хэвээр. Тэгжиж хүн хувь заяагаа өөрчлөн мөн хүн төмс тариа сарна хураж авахгүй штэ. Тэрнтэйгээ адилхан хүн ямар юм бодно түүнийгээ л авч байгаа. Тийм учраас санаа бодлоо зэгслээд хүн ч өөр оюун ухаантай юм чинь санаа бодлоо өөрөө зэгцэлж чадна штэ. Санаа бодлоо зэгслээд тархиараа удирдаад тэрийгэ хэрэгжүүлэх хэрэгтэй. За аливаа хүн ер нь одоо амжилтанд хүрэх гэвэл одоо сайхан санаатай байх хэрэгтэй. Ер нь одоо санаа гэдэг бол хийсвэр зүйл биш юм. За сайхан зориг, сайн сэтгэл гэсэн үг юм аа. Сайн юм хий гэсэн бодол гэж одоо ерөнхийдөө Элбэг Дорж тайлбарлаж байна. За боловсрол соёлын шинжилгээний яамны зүгээс бол одоо 2015-аас 2016 оны одоо хичээлийн шинжил ерөнхийдөө боловсролын чанарын шинжил хий гэсэн одоо чиглэлийг бол тодорхойлж байгаа. За энэ бодлогын нэг гол чиглэл нь бол ер нь бол одоо хүүхд болгоныг өөртөө итгэлтэй байх, бүтээлч одоо шийдвэр гаргах чадвартай болгох
이런 хүн болгож одоо төлөвшүүлэхэд илүү сургалтын бодлого агуулга чиглэх ёстой гэдэг үүднээс үл тайлбарлаж байгаа. За цаашдаа сургуулийн өмнөх боловсрал болон за ерөнхий боловсралын одоо сургалтын хөтөлбөрийн агуулга бол ерөнхийд нь өөрчлөн. За бүх цэцэрлэг суур боловсралын хүрээнд бол цөм хөтөлбөрийг бол хэрэгжүүлнэ гэсэн чиглэлийг баримтлаж байгаа маа. Тэгэхээр цөм хөтөлбөрийн талаар одоо салбарын сайд болон за зарим багш нарын төлөөллийн байр суурь одоо саналыг үзэх та бүхэнд хүргье. Урд нь бол зөвхөн одоо агуулга юу сурах вэ гэдэг асуудал байлаа шүү дээ. Ямар шинжлэх ухааныг сурах вэ гэдэг. А энэ шинэ хөтөлбөр юу вэ гэхэлэр юу сурах вэ гэдгээс гадна хэн болох вэ? Тэгэхээр одоо бол яг энэ шинжилсэн хөтөлбөрөөр хичээлж байгаа бүх хүүхдүүд бол үнэхээр хүний хөгжил хаанаа байна вэ? Ёс суртахуун яаж бий болох юм? Сайн чанарууд яаж бий болох вэ? Тэмтэрч чадвар яаж бий болох вэ? Ялангуяа амьдрах ухаан, хүн болох амьдрах ухаан нэгээр хэлвэл хүний өөрийн хөгжлийн тэгш хөгжлийг одоо хөгжил рүү хөтлсөн ийм хөтөлбөр болж шинжлэгдэж байна л да. Тэгэхээр энэ нь ирээдүйд хүүхдүүд 10-15 жилийн дараа ямар мэрэгжил хамгийн эрэлт хэрэгцээтэй, ямар мэрэгжил хамгийн их орлоготой ийм мэрэгжил байх вэ гэдэг нь өнөөдөр бол тааж хэлэхгүй тодорхойгүй энэ нөхцөлд хүүхдүүдийг өөрсдөө бие даад сурах аргад сургах нь хамгийн чухал зүйл байна. Энэ чиглэл рүү голлон анхаарч ажиллах болно. Хамгийн гол нь хүүхдийг зөв төлөвшөлтэй, зөв иргэн болгож амьдрах ухаантай, ёс зүйтэй өөрийн гэсэн одоо сурах арга барилтай ийм одоо хүүхэд бол төлөвшүүлэхийн төлөө сургуулийн гол зорилго маань ийм байгаа юм ба. Эзэмсэн мэдлэг одоо эзэмшүүлээ засахгүй өөрөө эзэмсэн мэдлэгээ чадвар болгох, аль чадвар сурсан мэдсэн зүйлээ хэрэгжүүлж чадах цөм хөтөлбөрийн гол одоо зорилго юм. Бидний одоо энэ хичээлийн жилийн гол зорилго нь бол хүүхдээ зөв Монгол иргэн бол төлөвшүүлэх боловсролын чанарын одоо жил урдаа тавьчихсан одоо зорилтуудыг хэрэгжүүлэхэд олон шатарсан одоо ихэнх зорилтууд байгаа маа. 21-р зууны сургуулийн дүр төрх эрчимтэй өөрчлөгдөж байна. Орчин үеийн сургуулийн зорилтыг дэлхийн эрдэмтэд үзэхдээ сурагч бүрийн авиасыг дээх за тэдний их оронтой хайртай, сахилг хариуцлагатай, нэг журамтай. За тэгэл өрсөлдөөн нийгэмд амьдрах чадвартай болох ийм одоо зорилтуудаа гэж үзэж байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо энэ шин зорилтуудыг өмнөө тавьж байна. Өөрөөр хэлбэл сургуулийн зорилго бол уучин ганцхан мэдлэг олгодог байсан бол одоо ингээд мэдлэг олгохоос илүү иргэн хүн төлөвшүүлгэж чиглэж болж байна. За цөм хөтөлбөрийн одоо гол агуулга бол хүүхд бүрийг одоо сонирхсан үйлээ сонгож хийдэг санаа бодлоо одоо чөлөөтэй илэрхийлдэг бие дааж өөрөө өөртөө үйлчилдэг хийж байгаа зүйлдээ бас одоо бүтээлчээр ханддаг байхаас эхлээд ер нь чадварч суралцах хөгжих боломжийг олгох чиглэлнэ гэж одоо салбарын мэрэгчлэн үзэж байгаа маа. Тэгэхээр төрөнд нь сургалтын хөтөлбөрийн агуулга талаас нь авч үзвэл ерөнхийдөө мэдлэг төлхөө анхаардаг агуулгыг одоо бүгдийг нь аль болохоор одоо багтаахын төлөө одоо ирмэлддэг байсан. Тэгэхээр энэ хандлагыг бол ямар ч байсан өөрчлөн гэж бол боловсролын салбарынхан үзэж байгаа. За сургалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх одоо арга зүй үл нэлээ өөрчлөгдөж байгаа. За өөрөөр хэлбэл одоо сурагчид уншид бичдэг одоо цээжилдэг одоо байдлаар бол ер нь одоо өгсөн даалгаврыг одоо гүйцэтгэх байдлаар суралцдаг хандлагыг бол өөрчлөнө. За аль болохоор одоо ур чадвар суралцах арга барил төвгдүүдийг одоо ерөнхийд нь суралцуулах ёстой гэдэг үүднээс бол боловсролын салбарынхан багш нар бол тайлбар өгч байгаа маа. Тэгэхээр боловсрол соёлын шинжлэх ухааны яамны одоо холбогдох мэдээллээс үзвэл за 2015-2016 оны хичээлийн жилийн хугацаанд бол 1220 гаруй цэцэрлэгт 220 мянга хүүхэд бол хамрагдахаар байгаа. За улсын хэмжээгээр бол одоо цэцэрлэгийн насны 260 мянга хүүхэд байдаг. За тэдний 84% нь бол сургуулийн өмнөх боловсролд бол хамрагдана гэсэн үг юм аа. За ерөнхий боловсролын нийт 800-аад сургууль байгаа. За энэ сургуулиудад 540 мянга хүүхэд суралцахаар болж байна. За шинээр бол одоо 1-р ангид 64 мянга хүүхэд элсэж байгаа. За энэ бол одоо төрүүчийн жилийнхээс харьцангуй олон хүүхэд 1-р ангид элсэн суралцж байна гэсэн үг юм аа. За улсын хэмжээгээр бол ерөнхий боловсролын сургуулиудад 19860-аад одоо багш ажилтан удирдлагууд бол ажиллана гэсэн тоо судалгааг бол боловсролын салбарын яамныхан бол гаргасан байгаа. За харин дээд боловсролын одоо байгууллагын үйл ажиллагаа ер нь бол одоо ур чадвартай залуу үеийг бэлтгэхэд
чиглэн. За энэ чиглэлд бол ерөнхийдөө бодлого бол одоо өөрчлөгдөж байгаа гэдгийг бол дэд боловсролын салбарын одоо мэрэгчлэнүүд хэлж байгаа. За цаашдаа оюутнуудын хувьд бол одоо 2 болон 3 дугаар курсээсээ эхлээд одоо мэрэгжил сонголтоо хийх юм. За өөрөөр хэлбэл төрөнд нь бол одоо зөвхөн мэрэгжил сонголтыг бол нэгдүгээр одоо курсээсээ эхлээд хийдэг байсан. За энэ байдлыг бол цаашдаа өөрчлөлийн хөтөлбөр сонголтыг эхлээд хий. За дараа нь явц дундаа мэрэгжлээ сонгох нь илүү үр дүнтэй байх юм а гэдэг үгнээс бол дэд боловсролын салбарын одоо хандаж за бодлогын томоохон өөрчлөлтийг хийж байгаа юм а. За салбарын яамны мэдээлэлээс үзвэл одоо 2015-аас 2016 оны хичээлийн жилд одоо улсын хэмжээгээр нийтдээ 99 ихтэй сургууль коллежид 169 мянгад оюутан суралцж байна. За энэ тоо бол одоо нодин жилийнхтэй харьцуулбал баг зэрэг буурсан үзүүлэлттэй байгаа. За энэ жил 1-р курсэд бол хэлсдэг оюутнуудын тоо бол төрөө төрөвчийн жилийнхээс бол одоо харьцангуй буурсан гэж бол салбарын мэрэгчлэнүүд мэдээлэл өгч байгаа. За боловсролын бүх шатны байгууллагуудын хувьд бол ер нь одоо тоног төхөөрөмж, барилга байшингийн одоо хүрэлцээгүй байдал, эдийн засгийн чадвах сул нөхцөл байдал нь одоо сургалтын чанарт одоо сөргөөр нөлөөлөх нэг гол хүчин зүйл бол хэвээр байгаа. За цаашдаа энэ нөхцөл байдлыг бол зайлшгүй өөрчлөх ёстой гэж үзэж байгаа. За ер нь бол одоо ихтэй сургуулиудын санхүүжилтэнд оюутнуудын сургалтын төлбөрийн нөлөөлөх одоо байдлыг бол аль болохоор багасгах ёстой. Санхүүжилтийн олон одоо их ус бүрийн хэлбэрийг бол олох ёстой юм а. За ер нь ихтэй сургуулиудаа бэхжүүлж байд цаашдаа чанартай сайн боловсон хүчин бэлтгэнэ гэдэг үүднээс салбарынхан хандаж байна. За 7 хоног хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо зарим үйл явцын талаар одоо товч тайлбарыг хүргэе. За улсын хурал 9-р сарын 7-нд ээлжид бас чуулган хийхээр болоод байна. За энэ удаагийн ээлжид бас чуулганаар одоо засгийн газрын зарим гишүүн сайдуудыг томилно. За мөн ерөшөөл үзүүлэх тухай хуулийн зарим зүйл заалтад Монгол улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригийг хэлцэн гэсэн чиглэлтэй байна. За ерөнхий сайд сайхан билгийн хувьд бол одоо сайдуудад хэд хэдэн хүний нэрийг одоо дэвшүүлээд байна. За Монгол улсын шадар сайдад улсын хурлын гишүүн Цэрэн Дашин Оюун Баатарыг томилуулах саналаа гаргасан. За Оюун Баатарын хувьд бол одоо Монгол Ардын хувьсгалт намын төлөөллийн гишүүн за улсын хурлд одоо 2 дахь удаагаа сонгогдож байгаа. За байгаль орчин ногоон хөгжил аюул жуулчлалын сайдад улсын хурлд Монгол Ардын хувьсгалт Монгол үндэсний арчилсан намын одоо шудраг бас эвслийн бүлгийн ахлагч Намдгийн Батцэргийг томилуулах саналаа ерөнхий сайд гаргаж байгаа. За Батцэргийн хувьд бол Монгол үндэсний арчилсан намын төлөөллийн одоо гишүүн улсын хурлд сууж байгаа юм төрийн түшээ. За сангийн сайдд бол улсын хурлын гишүүн Баяр Баатарын Болрыг нэр дэвшүүлж байна. За Болрын хувьд бол арчилсан намын төлөөллийн гишүүн. За харин барилга хот байгуулалтын сайдд улсын хурлын гишүүн Зангадын Баян Сэлэнгийг дэвшүүлж байна. За Баян Сэлэнгийн хувьд бол Монгол Ардын хувьсгалт намын төлөөллийн гишүүн байгаа. За зам тээврийн сайдд улсын хурлын гишүүн Мөнхчилууны зоригтыг томилуулах саналаа ерөнхий сайд гаргаж байна. За зоригтийн хувьд бол арчилсан намын төлөөллийн гишүүн. За мөн арчилсан намын төлөөллийн гишүүн одоо улсын хурлын гишүүн Гардгүүгийн Баяр Сайхныг хөдөлмөрийн сайдд нэр дэвшүүлэхээр одоо Монгол улсын ерөнхий сайд саналаа гаргасан байгаа. За харин одоо Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд бол ерөнхий сайдын одоо сайдд нэр дэвшүүлсэн саналыг бол одоо хүлээн зөвшөөрөхгүй байгаагаа илэрхийлсэн. За өөрөөр хэлбэл одоо сайдд нэр дэвшигчдийг бол дэмжихгүй байна. А утга нь бол одоо хууль тогтоох болон гүйцэтгэх засгийн хоорондын хяналт хариуцлагын одоо тогтолцоог сайжруулахын тулд улсын хурлын гишүүн болон засгийн газрын гишүүний үүргийг нэг хүн давхардуулж одоо гүйцэтгэдэг байж болохгүй юмаа гэдэг үгнээс Монгол улсын ерөнхийлөгч ханддаг. За энэ байр сууриа бол дахин илэрхийлж за ерөнхий сайдыг бол одоо дахин сайдуудад нэр дэвшигчдийн асуудлаа оруулж ирэх ёстой саналаа гаргаж одоо зөвшөөрөх хэрэгтэй гэдэг байдлаар ерөнхийлөгч хандаж албан бичгийг ерөнхий сайдад илгээсэн байгаа. За ер нь одоо ерөнхийлөгч ерөнхий сайдын хооронд одоо сайдад нэр дэвшигчтэй асуудлаар байр суурь зөрсөн нөхцөлд одоо яах ёстой вэ гэдэг дээр бүл эрх зүйн талаас авал гарц боломж зохицуулт бол одоо тодорхой биш байдаг. За хууль эрх зүйн талаас нь авч үзвэл ерөнхий сайдын зүгээс өргөн мэдүүлсэн сайдад нэр дэвшигчдийн саналыг ерөнхийлөгч дэмжээгүй. За 7 хоногийн дотор хоёр тал зөвшөлдсөж чадаагүй л ерөнхий сайд саналаа улсын хурлд шууд өргөн мэдүүлэх одоо эрх зүйн орчин бол үйлчилж байгаа. Тэгэхээр энэ эрх зүйн орчны хүрээнд цаашдаа одоо зохицуулалт өрнөх байхаа гэж харж байна. За харин одоо өөр ямар байдлаар одоо тодорхой зохицуулалт хийх ёстой, хоёр талын байр суурийн зөрүүтэй байдлыг яаж арилгах вэ гэдэг дээр бол бодлогын томоохон зохицуулалт бол эрх зүйн хүрээнд бол харагдахгүй байна. За харин өршөөл үзүүлэх тухай хуулийн одоо зарим зүйл заалтанд бол Монгол улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригийг одоо ээлжид бас чуулган эхэлснээс хойш 10 хоногийн дотор бол улсын хурал
хэлцэх ёстой. За иргэцэн орчин бол өнөөдөр ийм байдлаар үйлчилж байна. За хэрэг улсын хурал эргэлгч хоригийг хүлээж авбал одоо авилга алам тушаалын холбогд толтой гэмт хэргийн яг одоо өршөөлт хамруулахгүй байх. Энэ чиглийн гэмт хэрэгч толбогдсон нэлээ олон хүн одоо өршөөлт ямар нэг байдлаар бол одоо холбогдох юу хамрахгүй байх юм нөхцөл байдал бол үүсэх юм. За улсын хурал хоригийг хүлээж аваагүй тохиолдолд бол өршөөлт үзүүлэх тухай хууль одоо төрөнд нь батлагдсан хуулиараа хэрэгжинэ гэсэн үг юм аа. За харин улсын хурлын хувьд бол одоо байнгын ажиллагаатай парламент үүсэн байгуулагдсан одоо 25 жилийн ойтой холбогдуулан хүндэтгэлийн чуулган хийхээр болсон. За холбогдох товыг бол улсын хурлын дараг төрөнд нь зарлаад байсан. За 9-р сарын 13-нд бол хүндэтгэлийн чуулган болохоор байгаа. За ер нь бол одоо Монгол улсад байнгын ажиллагаатай парламент үүсэн байгуулагдаж за хууль тогтоох эрх мэдлийг хэрэгжүүлснээр за ардчилсан одоо нийгмийг хүмүүнлэг нийгмийг эрх зүйт нийгмийг төлөвшүүлэхэд бас чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Зах зээлийн эдийн засгийг хөгжүүлэхэд бас бодиттой хувь нэмрээ оруулж байгаа гэж одоо хууль тогтоогчид үздэг. За одоо бол 6 дахь удаагийн парламент одоо хууль тогтоох эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа юм аа. За үйл явдлын товч тайлбарыг үргэлжлүүлье. За улсын хурлын дараа инквалтын хувьд дэлхийн парламентын спикеруудын 4-р багвралд оролцсон. За багвралд бол нийтдээ 140 гаруй улс орны одоо парламентын спикерүүд оролцож одоо холбогдох тунхаг бичгийг бол гаргаад байгаа. Тэгэхээр дэлхийн нийтийн хувьд бол ер нь одоо дайн дажингаас ангид ядуур өсөлөнг эдлэхгүй байх. За тэдний эрх чөлөө нэр төрийн нэр нь хүндэтгэх чадвартай юм ертөнцийг за хамтын хүчин чармаалтаар бий болгох нь бол одоо туулийн гол зорилт байх юм а гэж бол улс орнуудын парламентын спикерүүд бол тодорхойлоод байгаа. За ер нь бол дэлхийн парламентууд бол хамтын ажиллагаагаа сайжруулах нэгдсэн үндэсний байгууллагаас одоо батлсан тогтоол олон улсын за гэрээ конвенцуудаас эхлээд ер нь холбогдох одоо баримт бичгийн хэрэгжилтийг үл дэмжиж терроризмтай тэмцэнэ гэдгээ илэрхийлсэн байгаа. За мөн одоо цөмийн зэвсэггүй одоо дэлхийн ертөнцийг бий болгохын тулд илүү одоо хүчин чармаалт гарах ёстой гэдгийг улс орнуудын одоо парламентын төлөөллөлүүд бол илэрхийлээд байна. За Монгол улсын хувьд л одоо 2000 онд батлагдсан 1000-ны хөгжлийн зорилтуудын хэрэгжилтийг анхаахад бол бас онцгойлж анхаарсан баггүй амжилтыг бол өнгөрсөн хугацаанд олсон гэдгийг улсын хурлын дараа багварлын үеэр илэрхийлсэн байгаа. За улс орнуудын хувьд 2015 оноос хоош одоо хөгжлийн зорилтуудыг хангаж хэрэгжүүлэхийн тулд ер нь одоо хууль тогтоомжтой өөрчлөлт оруулах, за гүйцэтгэх засаглал тавих одоо хяналтаа сайжруулах ёстой. За мөн тогтвортой хөгжлийн төлөвлөгөөг одоо ажил хэрэг болгох чаардагдах хөрөнгө мөнгийг одоо шийдвэрлэх учиртай юм а гэдэг үүднээс улс орны төлөөллүүд хандаж байна. За үүнд ч одоо Монгол улсын зүгээс бас одоо анхаарч ажиллана гэдгийг улсын хурлын дараа инквалд илэрхийлсэн байгаа. 7 хоног хөтөлбөр үргэлжилж байна. За 1945 оны чөлөөлөх дайны түүхэн ялалтын талаар үзэгч та бүхэнд таамилэн хүргэе. За одоо бас 70 жилийн өмнө бол одоо тухайн үеийн бүгд найрамдах Монгол Ард улс зөвлөлт толгойт улс бүгд найрамдах Хятад Ард улсын одоо цэргийн хүчнийхэн дэлхийн одоо 2-р дайны одоо Азад голомтыг унтрааж бас түүхэн гавья байгуулсан гэж үздэг. За түүхээс үзвэл ер нь одоо Аз номхон далайдах дайн бол 1937 оны одоо 7-р сард Японы эзэнт гүрэн одоо Хятад руу давталснаар бол эхэлсэн гэж үздэг юм аа. За харин 1945 оны 8-р сард бол Оросын холбооны улс Хятадын ард түмнийг одоо гадаадын дүрмгийлэгчдээс чөлөөлөхөөр дайн зарлж байсан. За тухайн үед одоо Монголын ардын армийн цэрэг дайчид бас хамтарч оролцсон. За мөн одоо гадаадын дүрмгийлэгчдийн эсрэг одоо дайн зарласан юм аа. За тухайн үед Монгол цэргүүд бол хөлийн дээс алхаж одоо өдөрт бол бараг 100 км хүртэл зайг туулж урагшаа давшиж одоо зүүн хойд Хятадыг одоо чөлөөлөх ийм үйл хэргийг үл гүйцэтгсэн. За тухайн үед бол одоо Жанчхүүгийн даваа, за мөн цагаан хэрэм хүртэл одоо Монголын цэрэг давшилтаа үргэлжлүүлсэн гэж бол түүх судлаачид бол тайлбарладаг. За чөлөөлөх дайны хувьд бол одоо 1945 оны 9-р сарын 2-нд одоо Японы улсын тал бууж өгснөөр одоо ерөнхийдөө дайн зогссон гэж бол үздэг юм аа. За 1945 оны одоо чөлөөлөх дайны ялалт бол ер нь одоо улс орны төдийгүй бүс нутгийн хэмжээний ач холбогдолтой гэж бол түүхчид дүгнж байгаа. За энэ дайны ялалтын үр дүнгаар бол Азийн олон улс орныхан бол тусгаар тогтнолоо олж авсан юм аа. За Хятадын зүүн хойд бүс нутгийнхан болон за Өр Монголын ард түмэн бол эрх чөлөөтэй болсон. За улмаар бүгд найрамдах Хятад ард улс бол тусгаар тогтнол бүрэн ихт байдлаа одоо зарлан тунхаглах нөхцөлийг бол бүрдүүлсэн гэж үздэг. За Монгол улсын хувьд л одоо тусгаар тогтнолоо одоо баталгаажуулах за томоохон гүрнүүдээр одоо тусгаар тогтнолоо хүлэн зөвшөөрүүлэхэд янудагийн дайнд оролцож ялд байгуулсан үйл явдал бол чухал нөлөө үзүүлсэн гэж бол
дүгнэлт юм а. За одоо холбогдох одоо тайлбарыг одоо судлаачийн дүгнэлтээр үзэж та бүхэнд хүргэж байна. Энэ дайны ялалтын хамгийн гол үр дүн монголчууд бидний хувьд монгол улсын тусгай тогтнол баталгаажчихад маш чухал нөлөө үзүүлсэн үйл явдал болсон. Энэ дайны дайнд манай монгол цэрэг монгол ард хүмүүс оролцоноороо өөрийнхөө тусгай тогтнолыг өмнө тал төвшөөрөө бүлээн зөвшөөрүүлсэн. Дэлхийн их гүрээр монгол улсын статус ковыг бүлээн зөвшөөрсөн. Ама цаашдах юм бол нэгдсэн үндэсний байгууллага дөнгөж үүсэн байгуулж явахд манай улс энэ байгууллагын эрхэм зорилгыг одоо тууштай дэмжиж дэлхийн дайны сүүлчийн гол нутгийг дарж унтахад Монгол улс оролцож байгаа хожим ба нэгдсэн үндэсний байгууллагын бүрийн эрхтэй гишүүн болоход маш чухал зүйл гэж үзүүлсэн үйл явдал та. За 1945 оны чөлөөлөх дайн бол ер нь одоо дэлхийн 2 дугаар дайны түүхэнд хамгийн богино хугацаанд за байгаль цаг уурын нэлээд хүнд нөхцөлд алс холын зайд давшин байлдаж одоо 1 сая гаруй цэрэг бүхий Каунтуны армиг буулгаж ялд байгуулсан донцлогтой дэлхийн урлагийн түүхэнд мөнхөрч үлдсэн ийм операц гэж бол дүгнэдэг юм а. За 1945 оны чөлөөлөх дайны түүхэн ой гэдэг бол одоо Монгол за Орос хятадын ард түмэн зэвсэгт хүчний хувьд бол дайчин нөхөрлөл одоо хамтын ажиллагаа тэмцлийг одоо эргэн дурсах ийм тэмдэглэлт үйл явдал гэж үзэж болох юм аа. Тэгэхээр чөлөөлөх дайны 70 жилийн ойд одоо зориулсан цэргийн парад бол Бээжин хотод болсон. За цэргийн парад ёслын ажиллагааг бол одоо бүгд харамтгад ард улсын тал олон улсын төвшөнд нэлээ өргөн одоо хүрээтэй зохион байгуулсан. За ёслын ажиллагаанд бол олон улс орны төлөөллүүд за нэгэн төрлийн дээд удирдах төвчний олон төлөөллийг хамарсан за цэргийн хүчний бүрэлдэхүүний хувьд ч одоо олон улс орныг хамарсан ийм одоо томоохон үйл явдал болж өнгөрлөө. Тэгэхээр студид гадаад мэдээний редактор Таймч цогтой ажиллаж байна. Тэгэхээр редактор цогтойгоос тодруулахад ер нь бол одоо энэ удаагийн ясл цэргийн парадын арга хэмжээнд улс орнууд нэлээд ач холбогдол өгөө. Бүгдээрээ хятад ард улсын хувьд хамгийн гол нь аль чиглэлд одоо төлхөө анхаарсан томоохон ясллыг зохион байгуулсан гэж үзэж болохоор байна. За тэгэхээр энэ сарын 3-ны өдөр манай урд төрш бүгд найрамд хятад ард улсын нийслэл Бээжин хотно болсон дэлхийн 2 дугаар дайнд ялсны 70 жилийн ойн арга хэмжээ цэргийн парад бол тус улсын түүхэнд болж байгаа 14 дахь удаагийн цэргийн парад юм а. За урд өмнө бол хамгийн сүүлд 13 дахь удаагийн парад нь 2009 онд бүгд найрамд хятад ард улс үүсэн байгуулагдсны 60 жилийн түүхэн ойн баярын өдрөөр болж байсан. За тэгэхээр ямар ч байсан бид бүхэн сайн мэдж байгаа энэ нүсэр том цэргийн парад бол 70 удаа их удаагаар их буугаар буудсан ийм үйл явдлаар эхэлж байсан юм аа. За оролцогчдын хувьд бол энэ ёслолын том арга хэмжээнд бол дэлхийн 30-аад орны төр засгийн тэргүүн нар за мөн олон улсын 10-аад байгууллагын дарга нар бас өргөдөн ирсэн байгаа. За ямар ч байсан өрөндийн орнуудын удирдахчид бол хятадын эрх баригчид урилга илгээсэн. За харамсалтай нь тэд нар эргэлцээгүй. За иймээс ер нь зочид төлөөлөгчдийн дотор одоо хамгийн одоо нэлээд том зиндааны, өндөр зиндааны, дээд зиндааныг хэлж хүмүүс бол Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин, за нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дараа Пан Ги Мун, за өмнө Солонгосын ерөнхийлөгч Пак Кин Хэ зэрэг хүмүүс байсан. За энэ удаагийн парадын нэг онцлог нь юу вэ гэвэл энэ Бээжин хотно болж байгаа цэргийн парадын гадаадын улс орны төлөөлөгчд өргөдөн оролцож байгаа явдал байгаа юм. За дээрээс нь цэргийн парадад гадны орны цэргүүд оролцсон явдал бол урд өмнө хятад улсын түүхэнд болж байгаагүй томоохон үйл явдлын нэг гэдгийг бол дэлхийн нийтийн мэдээллийн хэрэгслүүд бол онцлон тэмдэглэж байсан. А гэхдээ ер нь бол дэлхийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд энэ хятад болж байгаа парадад анхаарал хандуулахаасаа илүү бүгд найрамд хятад улсын дарааг Ши Цзиньпин парадыг нээж хэлсэн үгэндээ юу ярих болоо, ямар сэдвийг хөндөх болоо гэдэгт бол гол анхаарлаа хандуулж байлаа. За тэгэхээр ноён Ши Цзиньпин энэ хэлсэн үгэндээ бол хоёр зүйлийг онцлсон. Энэ нь юувэ гэвэл хятадын ардын чөлөөлөх армийн бүтэц зохион байгуулалт бол өөрчлөлт шинжилт хийнэ гэсэн асуудал ярьсан. За цэргийн бүрэлдэхүүн нь бол 300 мянган хүнээр хорогдуулах саналыг бол шууд хэлсэн. За одоогийн байдлаар бүгд найрамд хятад улсын зэвсэг хүчний бий бүрэлдэхүүн бол 2.3 сая хүнтэй. За үүний 1.6 сая нь бол хуурай замын цэрэг байдаг. За 400 мянган нь бол агаарын нис хүчинд алпаадаг. За мөн 255 мянган нь бол тэнгисийн цэргийн хүчинд алпаадаг ийм байгаамаа. За тэгэхээр 300 мянгаар хорогдуулна гэдэг бол бүгд найрамд хятад улсын зэвсэг хүчний бий бүрэлдэхүүн бол 2 сая байна гэсэн үг. 2 сая байлаа гэдээ бол бүгд найрамд хятад улс зэвсэг хүчний алпаадаг цэргийнхаа тоогоор бол дэлхийд
тэргүүлэгч байранд үлднэ л гэсэн үг. За үүний дараагаар бол Америкийн нэгдсэн улс ордог. За дараагийн нэг асуудал бол бүгд нэрдэх Хятад улсын дарга бол Хятад улс бол инхийг эрхэмлэгч орон хизээч аль нэг улс орон. За тэр дотроо аль нэг улс орны ард түмэнд бол гай гамшиг уй гашуу авчрахгүй гэсэн энэ асуудлыг бол дэвшүүлэн тавьсан. А гэхдээ бид бүхэн бол энэ цэргийн параднаас бол сайн харсан. Энэ парадн дээр явж байгаа зэвсэг техник бол бүгд их орондоо үйлдвэрлсэн зэвсэг техник байсан. За тэр дотроо бол одоо пуужин, их бууны том том системүүд, цоо шин системүүд бол явсан. Энэ бүгд дээр бол Хятад улсын зэвсэг хүчний хүчин чадал, чадамж бол өдөр ирэх тусам улам нэмэгдэж байна гэдэг энэ цэргийн парадаараа дэлхий дахинд харуулсан юм а. За баярлалаа. Тэгэхээр редактор цогтой эргээд студид бас ажиллана. За гадаад ертөнцид өрнсөн зарим үйл явцын талаар одоо нэвтрүүлгийн төвсгэлд үзэгч таа бүхэнд бас хүрэх болно. Тэгэхээр 1945 оны одоо чөлөөлөх дайны одоо ялалтын үр дүн ач холбогдлыг бол хэд хэдэн үндсэн чиглэлд бол хувааж авч үзэж болохоор байгаа юм. За монголчуудын хувьд бол одоо инх тайван амьдрах, за улс орноо хөгжүүлэх одоо бололцоо нэгцэн гэж бол үздэг. За бас дэлхийн 2 дугаар дайныг одоо төгсөхөд одоо томоохон хувийн нэмэр оруулаа гэсэн дүгнэлтийг бол хийж байгаа. За монголын цэрэг дайчид бол үгдээцийнхээ одоо баатарлаг түүхийг давтаж дэлхий дахинд одоо алдар зугаа бас мандуул чадсан гэдэг дүгнэлтийг ч одоо түүхчид судлаачид хийдэг. За батлан хамгаалах салбарын одоо холбогдох халууныхны мэдээлэлээс үзвэл 1945 оны одоо чөлөөлөх дайнд бол Монголын ардын армийн нэг 21 мянгад цэрэг дайчтай дайнд оролцсон. За одоогоор бол нэг 330 гаруй нь бол амьд цэрүүн байгаа гэсэн тооцоо бий. За дайны үеийн хүнд бэрх одоо цаг хугацаа гэдэг хэрхэн туулсан, ер нь одоогийн эрхчлөө газар шороо ямар их одоо үн цэнээр олдсон бэ гэдэг дээр ч дахамт дайчид одоо дурсан ярьж байна. Тэгэхэд би бол энэ Сулын хайрын очиод гэж хязгаарын цэргийн өөрөөр хэлбэл Улаан цав Өвөр Монголын Улаан цавын шуулгантай хэлэлцэлгдэй Дорногов аймгийн Удлаа хэлжвэд Дорногов аймгийн Гурван сумын харьяас хэл дээр хэлийн атриад 9-р атриад гэж байсан. Хуран хошуу халтар дарахтай. Тэгэхэд би тэнд шатаван нэргаар ажиллаж байсан. За тэгэхээр Франтын талбайд ойрлцоо байгаа хөрийн эмнэлэг бол үнэхээр одоо хүнд байдаг ажиллагаа. Ягаад хүнд байдаг хөлөө гадагшаа татж явуулахгүй читэр гот төм багийн төмөнд рүү явуулахгүй тийм хүнд өвчтнүүдийг хүн шархтнуудыг авч явуудгаараа хэрийн эмнэлэг амин авардгаараа хүнд ижилгаатай байдаг. Петефтоло гэдэгээр юу утсан холбоо хос шугам 500 метр тий 500 метр одоо урт утс байдгийн энэ дэлбэ холбоо энэ холбоог бол холбоогоор Паронт руу холбоо барьж угаад тасралтын зэрэг амаараа зууж баатар болсон юм байгаа юм. Максрын жанчуу. 1945 оны чөлөөлөх дайны түүхэн ялалтын ойг тэмдэглэснээр ер нь одоо улс орны тусгаар тогтнол за бүрэн эрхт байдлын үн цэн зэрэг эрсийн одоо байгуулсан гавьяг сурчлах за ер нь одоо дайнд оролцогсод Ахмад дайчтай одоо хүндэтгэл үзүүлэх тэнд тэдний одоо эх оронч сэтгэл зүтгэлийг залуу хооч үедээ өвлүүлэх за улс төмний найрамдал тарилцаа ер нь одоо зэвсэг түчний хамтын ажиллагааг баяжуулж хөгжүүлэхэд бол их чухал ач холбогдолтой гэж үзэж болох юм аа. За 20 дугаар зуун бол ер нь одоо монголчуудын хувьд бол одоо тусгаар тогтнолоо сэргээж тогтоох бүрэн эрхт байдлаа улам баталгаажуулах бүрэн олж авах юм тэмцлийн зуун байсан гэж бол үздэг. Одоо урт ийм одоо бартаа тэмцэл түүхийн нэгэн гол одоо содон үйл явдал бол ер нь 1945 оны чөлөөлөх дайнд оролцсон явдал гэж бол түүхчид, судлаачид нийгмийн бүхэл төлөөлөлүүд дүгнж байгаа юм аа. За энэ 7 хоногт уул уурхайн салбарын хөрөнгө оруулагчдын чуулга уулзалтаа болсон. За хөрөнгө оруулагчдын ярьж тайлбарлаж байгаагаас үзвэл ер нь уул уурхайн салбарт ойрын нэг 2-3 жилдээ нааштай хэс дэвшил гарах магадлал одоо бага байна гэж үзэж байна. За энэ салбарт бол хөрөнгө оруулалт нэмэгдэхгүй байгаагийн гол шалтгаан бол ер нь одоо улс төрийн тогтворгүй байдал, эрх зүйн одоо орчин байсгийгэд өөрчлөгддөг байдал одоо илүү их нөлөөлж байгаа гэж үздэг тал бий. За бас дэлхийн зах зээл дэх эрс баялагын үнийн уналтаас хамаарат одоо хөрөнгө оруулагчдад бас идэвхтэй үр ашигтай ажиллах боломж бүрдэхгүй байна гэж бол
үзэж байгаамаа. За цаашдаа нөхцөл байдал одоо сайжрахыг хүлээгээд суух уш ер нь бол одоо өөрчлөлтөд уялдуулаад бас оновчтой зарим талын зохицуултуудыг хийх шаардлагатай гэдгийг уулуурхан одоо үндэсний ассоциацийн удирдлага бол хэлж байна. За хөрөнгө оруулагчдад бол бизнесийн эрхийн хамгаалалт нэлээд сул байгаа. Ер нь одоо олон лицензийг зүү бусаар одоо цуцлаж байсан. Тусгай зөвшөөрөл олголтын системд бас хүнд суртал бүрэн арилж чадахгүй байгаа. За энэ байдал бол бас хөрөнгө оруулагчдад тэмч таатай биш байна. За бас олон дүрм журм үйлчилдэг. Тэр болгонд нь одоо цаг хугацаа хөрөнгө мөнгө маш их зарцуулдаг. За энэ мэт байдлыг бол одоо цаашдаа халах ёстой юм аа. Бас эрсдэл нөлөөллийг өрчил тооцдоггүй мэрэгсэн бүтэц одоо бий болж чадаагүй асуудлыг ер нь одоо хит улс төрдсөн популизмд автсан байдлаар шийдвэрлэдэг. За энэ мэт байдлыг бол одоо цаашдаа зайлшгүй өөрчлөх шаардлагатай гэдгийг бол хөрөнгө оруулагчдын чуулга уулзалтанд оролцогсод сануулж байна. За хөрөнгө оруулагчдын итгэлийг төрүүлэхээр одоо үйлдэлүүдийг бол цаашдаа хийх хэрэгтэй гэдэг тухайдч мэрэгжлийн холбоодын төлөөллөлүүд хэлж байгаа маа. А ер нь бол цаашдаа одоо гол анхаарах юм бол төр засгийн тогтвортой байдал. За дээр нь бол яг хуу энэ бас нэг хурдан сэргэхгүй болов гэж бодогдоод байна. Тэр юутай холбоотой гэхээр энэ нөгөө үн ханштай холбоотой. Ялангуяа бол Урхан Мараа бүтээгдэхүүний үн ханш бүгд одоо доошо уналттай байгаа. Нөгөө супер циклийн онлоор бол яг доошо явж байгаа тэр л үе тарчаад байна л дээ. Тэгэхээр энэ үе бас нөлөөлж байна. Цаашдаа бид нар яах вэ гэхээр тэрүүнд нэг зүйл бодлогын судалгаа хийдэг болж тэрнийг одоо хөлен зөвшөөрөгдсөн байдлаар хийдэг болмоор байна. Хоёрдугаарт нь ерөөсөө нийгмийн түншлэлийг одоо бид нар хөгжүүлэх хэрэгтэй байна. Энэ иргэний нийгэм, хувийн сектор, төр гур одоо ингээд ойлголцаад, зөвшөөрлцээд, түншилдэг болох тэр арга механизм ерөөсөө алах яриа л байгаа болохоос биш. Тэгэхээр энийг одоо бодтой хэрэгжүүлдэг бас тийм институт бүтэц тэй болохгүй бол эсвэл тийм ёс зүйтэй одоо тийм одоо хандлагаа өөрчилж ингэж түншилж ажиллахгүй бол бас ингээд асуудлаа шийдэж чадахгүй нэг тогтургүй байдлыг бий болгодог эргэцэн орчин тийм ээ. Тэгээд энэ татвар энэ төр дэч гэсэн одоо ер нь бас өөрчлөх хийхгүй болохгүй гэсэн ийм юмнууд яригдаж байгаа шүү дээ. Зөвхөн эрдэс баялагийг боловсруулах, олборлох ийм үйлдвэрлэл хөрөнгө оруулах тухай ярих биш. Монгол мэрэгжилтэнд хөрөнгө оруулах судалгаа шинжилгээ хийх чадвартай, мэдлэгтэй, тийм зөв хандлагатай Монгол уур хаачны бий болох, Монгол инженер бий болох энэ асуудалд бол бид одоо анхаарлаа төвлөрүүлэх шаардлагатай байна. Тийм учраас бид өнөөдөр ашигт малтмул байжуулалтын технологи жишг хөтөлбөрийн одоо төсөл өргөн барьж байгаа. Энийг одоо хэрэгжүүлэх юм бол уулуурхан салбарын дэ зүрхэн гэвэл одоо энэ боловсруулах салбар юм да. Тэр одоо тэрэмддэг, буталдаг, баяжуулдаг, баяжмал гаргадаг. Энэ хэсэг нь энэ зүрхэн муу ажилласан учраас Монголын уулуурхан өнөөдөр муу харагдаад байгаа юм болоо гэж би боддөө штэ. За энэ дээр бол тавигдж байгаа илтгэдүүдээс анзаарахад мөн дээрээс нь салбарын судлаачдын судалгааны ажлын үр дүнгуудаас харахад бол эрхцүү орчны докторгүй байдал бол хамгийн их нөлөөлж байна л гэсэн үр дүн гараад байна. Нэг талаас нөгөө талаас аваад үзэх юм бол одоо бид нар бол харилцангуй усны боловсруучны хөрөнгө оруулалт тэгээ шууд хөрөнгө оруулалт мөн дээрээс нь болохоор зэрэг бусад салбар дундын тэр ажлуудын эрчимжүүлэх байдал эдгээр дээр бол бас нэг жоохон дутуу ажиллаад байгаа тийм зүйлүүд бол анзаарэгдаад байна. За уг нь уулуурхан салбарын хууль эрх зүй орчныг бол одоо төрөнд нь нилээд шинчилсэн зарим талын нааштай өөрчлөлтүүдийг л хийсэн. За гэхдээ хэрэгжүүлэх механизм бол тодорхой бол чадаагүй байна. Төр засаг тогтворгүй, бодлого нь тогтворгүй байгаа. Энэ мэт байдал нь бол хөрөнгө оруулагчдыг үргээх нэг гол шалтгаан болж байна гэдгийг мэрэгжлийн холбоодын төлөөллийн хувьд ч хэлж байгаа маа. За салбарын яамны одоо мэдээлэлээс үзвэл одоогоор дотоодын нийт бүтээгдэхүүний нийт 17% бол уулуурхан салбарын үйлдвэрлэл бол эзэлж байгаа. За уулуурхан одоо гол нэр төрлийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлтэй холбоотой одоо зарим одоо тоо мэдээллийг үзэж та бүхэнд одоо хүргэе. За 2015 оны 6 дугаар сарын байдлаар бол 450,000 гаруй тонн зэсийн баяжмал, за 2,800,000 тонн молибдений баяжмал, за 5 тонн гаруй алт, за 130,000 тонн хайлуур жоншны баяжмал, за мөн одоо 2,800 тонн төмрийн хүдэр, 50,000 тонн цайрын баяжмал олборлсон байна. За мөн 7 дугаар сарын байдлаар бол 14,250,000 тонн нүүрс олборлсон гэсэн тооцоог бол холбогдох албаныхан гаргасан байна. Тэгэхээр энэ тоон үзүүлэлтүүдээр бол ер нь одоо уулуурхан салбарын бүтээгдэхүүний олборлолтын хэмжээ бол өмнөх онуудын төвшнөөс бол нэг их буураагүй харьцангуй хэвийн төвшөнд байна гэж үзэж болохоор байгаа юм. За харин одоо эрдэс баялагын бүтээгдэхүүний экспортын хэмжээ бол ерөнхийдөө
буурсан үзүүлэлтэд гарч байгаа. За энэ бол одоо ашигт малтмын бүтээгдэхүүний борлуулалт их муу байна гэдэг дүгнэлтийг үл хийж болохоор байна. За хамгийн гол нь дэлхийн зах зээл дэх түүхэн эдийн үнийн уналтаас хамаарат борлуулалт муу байна гэдэг тайлбарыг бол хөрөнгө оруулагчид салбарын мэрэгжлтнүүд өгч байна. You know, the most important thing about investing in бидний хувьд бол 18 жил Монгол улсад уулуурхаан салбарт ажиллаж байгаа. Ер нь бол одоо Монгол улсын хувьд ажиллахад хамгийн гол одоо хүндрэлтэй асуудал гэвэл тогтвортой байдлын асуудал болоод байгаа. За хууль нь муу гэсэн үг биш юм. Ямар нэг одоо хууль гаргалаа гэхэд удаан хугацаанд мөрдөх асуудал чухал байгаа юм аа. За хуулиа байнга өөрчилж яйдэг учраас одоо тогтвортой байдлыг хангагдаж чадахгүй байна. Энд ажиллахад нэлээд хүндрэл бэрхшээл үүсэж байгаа юм аа. Ер нь бол одоо сүүлийн жилүүдэд бол эрхцээ хүрээнд бас зарим талын нааштай өөрчлөлт гарсныг үгүйс гаргахгүй. За засгийн газар бас оюу толгоон хоёр дахь гэрээг бол байгуулсан. Энэ бүхэн бол хөрөнгө оруулагчдад эерэг дохио өгч байгаа. За гэхдээ нааштай үйлдэлүүдийг цаашдаа одоо үргэлжлүүлж хийх ёстой гэж үзэж байна. Ер нь бол одоо татварын таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх чиглэлд бас өөрчлөлт шаарлагтаа гэж би үздэг. За орлогын албан татварын хувьд ихтэл одоо 25% та байгаа. Зүүн дээр нөөцийн албан татварын одоо 5-7% нэмэгддэг. Энэ бол одоо татварын нэлээ өндөр ачаал бий болж байгаа гэсэн үг юм аа. Тиймээс таашид татварын ачааллыг аль болохоор бууруулвал бас хөрөнгө оруулагчдад урамшуул болох юм аа гэж гадаадын хөрөнгө оруулагчийн төлөөлөл хэлж байна. 5-7 асуудлаа яаралтай шийдэх хэрэгтэй тийм. 5-7 дээр одоо төмөр замын асуудал шийдэгдэх хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхээр төмөр замын асуудал дээр бид нар 51% Монгол эзэмшнэ гэж яриад байгаа. Яг үндсэндээ манад тэгж эзэмших хөрөнгө оруулалт хийх болцоо байна уу байхгүй. Одоо төсвийн байдал бол нэлээд хэцүү байдалтай байгаа тийм. Тэгэхээр энэ утгаараа бол одоо гадаад хөрөнгө оруулагчдыг оруулж ирээд яг гэрээ хэлцрээ хийгээд мэдээж яг миний ярьж байгаа шиг амархан биш байх л та. Тэгтээ бол яг одоо бодиттойгоор тэр гэрээ хэлцрээ үр дүнтэй хийгээд тэгээд гадаад хөрөнгө оруулагч энэ дэд үсээ шийдчих хэрэгтэй дэх юм бол 5-7 маань урагшаа явах болцоотой болно. Тэгээд 5-7 асуудал дээр бол дахин дахин нааша цаашаа гээд одоо ингэж 2-3 дахин тендер буцчих ийм байдалтай ажиллана гэдэг үл ерөөс утгагүй. Тэр гадаадын хөрөнгө оруулагчийг оруулж ирж томоохон хөрөнгө оруулагчдыг хүрээнд хийснээр бол Монголын бас ханга нийлүүлэгчтэй одоо үйлчилгээний компаниуд бол бас даган одоо өөрийн үйлс төр бизнесээ өргөжүүлэх, тэлэх одоо эдийн засгийн байдлыг сайжруулах ийм болцоо нэгдэх учиртай. За уулуурхай яамны гаргасан тооцоогоор бол одоогор улсын хэмжээнд одоо ашигт малтмын нийт 3000 гаруй тусгай зөвшөөрөл олгогдоод байна. За тухайн тусгай зөвшөөрлүүдийн 1400 гаруй нь ашиглалтынх, за 1600 гаруй нь хайгуулах байна. За харин нийт нутаг дэвсгэрт одоо тусгай зөвшөөрөл өхий талбай эзлэх хэмжээг авч үзвэл нэг ашиглалтынх 2008-аас 2010 онд 1.3% байсан. За харин 2011 онд 1.4%, 2012-аас 2013 онд 6%, 2014-с 2015 оны 1-р сараар хүртэлх хугацаанд 1.7% байсан. За харин 2015 оны 8-р сарын байдлаар бол 1.8% болж одоо өссөн үзүүлэлтэй байна. За харин нийт нутаг дэвсгэрт одоо ашигт малтмын хайгуулын тусгай зөвшөөрөл бүхий талбай эзлэх хэмжээ 2008 онд 31% байсан. За энэ бол нэлээ өндөр одоо төвшөнд байсан гэсэн үг. За харин жил ирэх тусам бол тухайн хэмжээ нэлээ буурсан байгаа. За 2015 оны 1-р сарын байдлаар бол 6% болсон. За тухайн үзүүлэлт 2015 оны 8-р сарын байдлаар ерөнхийдөө нэмэгдэх хандлага бол бий болсон. 7.5% болсон. За цаашдаа хайгуулын тусгай зөвшөөрлийн тоог бас тодорхой хэмжээнд нэмэгдүүлнэ гэсэн чиглэлийг салбарын яам баримтлж байгаа маа. Ингээд холбогдох албаны одоо төлөөллийн яриа хүргэе. Ер нь баруун талыг бол олгоод ерөнхийдөө нийт нөгөө 70% нь бол олгочлоо. За ингээд бол дийлэнх нь бол өмнө говь ус аймагуд дээр бол олгогдсон. А за зүүн тал дээр бол бас нэлээд өрсөлдөөнтэй байна. Тэгэхээр зүүн талд бол олголт бол нэлээд эрчимтэй өгдөг байна. За одоогор ашигт малтмын ашиглалтын тусгай зөвшөөрлийн 30 гаруй хувь нь бол алтных, 18% нь нүүрснийх байна. За харин 11% нь жоншних, за бусад нь бол төмөр, гент болд болон бусад төрлийн ашигт малтмын байгаа юм аа.
За шатмалтмалын тусгай зөвшөөрөл эзэмшигчдийн ерөнхийд нь бүтц одоо хөрөнгө оруулалтын хэлбэрээр нь авч үзвэл за нийтдээ нэг 77% нь бол дотоодын аж ахуйн нэгжүүд байна. За 16% нь бол гадаадын 100% хөрөнгө оруулалтын аж ахуйн нэгжүүд байгаа. За харин 6% нь бол одоо дотоод гадаадын хамтарсан аж ахуйн нэгжүүд ажиллаж байна гэсэн судалгааг одоо мэрэгжлийн байгууллагууд бол гаргасан байгаа. За цаашдаа уул уурхайн салбар дахь ер нь одоо хөрөнгө оруулалтын тоо нэмэгдэж чадах уугүй юу? Хөрөнгө оруулалтыг одоо нэмэгдүүлэх боломж бүрдэхүү үгүй юу гэдэг нь бол одоо томоохон ордуудын ашиглалтаас цаашдаа томоохон төслүүдийг яаж хэрэгжүүлэхээс үл ихээхэн хамааралтай байхаар байна. За тухайлбал оюуд толгоон орд, за таван толгоон орд газруудыг одоо цаашдаа яаж ашиглах уу, үр дүн нь ямар байх уу, энэ төслүүдийн хувь заяа яаж ирэх вэ гэдгийг одоо хөрөнгө оруулагчид ихээхэн анхаарч ажиглаж одоо хүлээлтийн байдалтай байна гэж үзэж болохоор байнамаа. За үзэгч та бүхэнд одоо улс орны дотоод амьдралтай холбогдсон зарим үйл явцын талаар таамаглан хүргэлээ. За студид редактор цогтой өргөжлүүлэн ажиллаж байна. За дэлхийн нийтэд одоо анхаарал татсан одоо бусад үйл явцын талаар үзэгч та бүхэнд таамаглан өргөх болно. За сүүлийн өдрүүдэд ер нь Европын холбоог ойрхон орнууд болон Африкийн орнуудаас ирсэн цагаач дөрвөгчд далайн давлгаа мэт нүмрэн авч байна. За энэ хямралаас үүдэд Европ төв магадгүй хагарал үүсэх хандлага бас давхар бий болж байна. За ялангуяа зүүн Европын Европын холбоонд шинээр хэлсэн хуучин социалист гэгдэж байсан улс орнууд дотор бол энэ Сир, Лив, Иракт болж байгаа энэ хүмүүнлэгийн хямралын хариуцлагыг бид түлэх ёсгүй. Энэ хямралыг дэгдээсэн улс орнууд өөрсдөө хүлээсэн дээр юм биш үү гэсэн ийм хандлага ажиглагдж байгаа юм. За ямар ч байсан энэ дөрвөгчдийн хямралд хамгийн их нэрвэж байгаа улс орн бол Унгар орн байгаа. За Унгарт бол дөрвөгчд ер нь хуарангуудад байрлуулсан байсан. Ингээд сүулдэ цөхрөнгөө барсан эдгээр хүмүүс бол хуарангуудаас оргон зайлж шууд Австро-Унгарын хилийг чиглэн явганаар явшаага ийм асуудал үүсэж байгаа юм аа. За Австрад дамжаад цаашаа Герман руу гарах ийм зорилго агуулж байгаа хүмүүс байгаа юм. А гэхдээ Европын холбоонд 2013 онд Дублиний тохиролцоо гэдэг баримт бичгийг баталсан байгаа. Энэ баримт бичигт бол дөрвөгчдийн гаднаас хүлээж авах асуудал тусгагдсан. Энэ баримт бичиг зааснаар бол ер нь дөрвөгчд аль улс орны хилээр хамгийн түрүүнд нэвтэрч орж ирнэ. Тэр улс орондоо бүртгүүлээд өөрсдийнхөө талаар мэдээллийг өгөөд за мөн Европын холбоонд цагаачлах хүсэлтээ гаргаад ингэсний дараа бол цаашаа Европын холбооны улс хооронд бол хуваарлагдсан очих ёстой гэдэг ийм асуудал яригдж байгаа. А гэтэл бол одоо үнэнхээр энэ цөхрөнгөө барсан энэ нар дэргэд бол ерөөсө байдлыг хүлээлгүй асуудлыг шийдэхийг хүлээлгүйгээр шууд өөрсдийн биеэр хил рүү Австри улс руу дөрүүж байгаа ийм байдал бол ажиглагдж байгаа юм. За жишээлбэл би түрүүн хэлсэн зүүн Европын улс орнууд дотор бол янз бүрийн сөрөг асуудлууд үүсэх хандлагатай байгаа гэдгийг. За тэгвэл Чехийн ерөнхийлөгч Милош Земан саяхан дөрвөгчд наашаа ирж байгаа нь бол бидний асуудал бишээ. Энэ бол ерөөсөө Европын баян орнуудын өөрсдийнх нь шийдэх ёстой асуудал гэсэн ийм зүйлийг ярьж байгаа жишээтэй. За Милош Земан цааш нь хэлсэн үгэндээ манай орон Чех орны хувьд бол лалын улс орноос ирж байгаа дөрвөгчдийг хүлээж авснаас илүү Украинаас ирж байгаа Украины дөрвөгчдийг хүлээж авсан дээр байна гэсэн ийм зүйлийг хэлсэн. За энэ одоо ямар юмыг агуулж байна гэвэл Украины дөрвөгчд бол одоо нийгэмших асуудал дээр бол маш хялбар байдаг. Яагаад гэвэл энэ лалын үзэлтэй улс орнуудын хувьд бол бас шашны үзэл бодол нь таарахгүй байх асуудал байх юм болов уу гэсэн ийм бас зүйлийг ярьж байгаа юм. За дээрэс нь энэ Европын орнуудыг дөрвөгчдийг хүлээж авах асуудал дээр сэтгэл санаагийн зовоож байгаа нэг асуудал бол нөгөө хит даврагч исламын улс бүлгийн байлдагчид дөрвөгч маягаар дүрээ өөрчлөөд Европын холбоонд шургалж орж ирэх вэ гэсэн аюул бас байгаа. За ямар ч байсан ингээд Европын холбооны улс орнууд бол дөрвөгчдийн асуудлыг шийдэх янз бүрийн арга хэмжээ авч байгаа. Үүний дотор бол Европын холбооны цагдаагийн байгууллага, хууль сахиулах байгууллага бол газрын дунд тэнгисээр орж ирж байгаа хууль бус цагаачдыг тээвэрлж байгаа хөлөг онгоцуудыг. За энэ бүх тээвэр хийж байгаа гемт бүлэглэлүүдийг барьж явах, хөлөг онгоцын саатуулах, устгах ийм зүйлийг бол одоо эхлүүлээд тусгай ажиллагааг эхлүүлээд сар шихуу болж байна. Гэвч харамсалтайгаар одоогоор энэ ямар нэгэн тодорхой үр дүн өгөхгүй байгаа. Ийм учраас Европын холбооноос санаачилж байгаа аливаа асуудал ингээд үр дүнд хүрэхгүй байгаагийн дүнд
Европын холбооны өдөртөгчд бол ерөөсөө дөрөвчтэй холбоотой асуудал дээр гар хөмхөн сууж байгаа мэт санагдж байгаа маа. Гэхдээ Европын холбооны удирдлагын зүгээс бол хийж байгаа зүйл бол маш их байгаа. За дөнгөж саяхан Балканы орнуудын дотоод аймны сайднар уулзалт хийсэн. За энэ уулзалтанд Франц, Германы дотоод аймны сайднар, гадаад явдлын аймны сайднар оролцсон. Дөрөвчтэй асуудлыг ярьсан. За энэ асуудлыг хэрхэн яаж зохицуулах зарим нэг алхмыг санаачлагыг бол санал болгож дэвшүүлэн тавьсан. За харамсалтай нь одоогийн байдлаар зарим нэг асуудал бол ерөөсөө ажил хэрэг болохгүй хойш ингэж удаашрж байгаа гэж учраас энэ дөрөвчтийн байгаа нөхцөл байдал ч гэсэн үүнийг дагаад уялдаад муудах тийшээ хандж байгаа учраас дөрөвчд өөрсдийнх нь нөхцөл байдлыг сайжруулна гэдэг шаардлагыг тавьж бас хууль сахиулах байгууллагын цагдаагийн байгууллагатай сөргөлдөх мөргөлдөх асуудлууд бол баггүй гарч байна. За ямар ч байсан ингээд эх 7 хоногт Европын холбооны гишүүн орнуудын дотоод яамны сайднар Брюссель хотод уулзах ёстой. Энэ уулзалтаар бол одоо энэ Европыг нөмөрсөн цагаачтын давалгааг энэ урсгалыг хэрхэн яаж зохицуулах асуудлыг хөндөх ёстой болж байгаа юм аа. За та бүхэнд энэ удаагийн хөтөлбөрөөр манай урд төрч бүгд найм хятад улсын нийслэл Бээжин хотноо болсон цэргийн бараад за мөн Европод нөөрлсөн цагаач дөрөвчтийн асуудлаар тоон мэдээ өргөлээ. За баярлалаа. 7 хоногийн тоон хөтөлбөрөөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаараа мэдээ хүргэе. Үзэгч та бүхэнд Монголын үндэсний олон нийтийн телевиз 7 хоногийн тоон хөтөлбөрөөр хүргэлээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.